Шудраг өсөлтөө хэрэглэгчийн төлөө газраас дээр хэрэглэгчдийн эрхийг хамгаалах үүднээс иргэдтэй уулзаж санал гомдлыг нь авч зарим тохиолдолд шийдэх боломжтой асуудлыг нь Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компанитай хилэлцэж байна. Гэхдээ цахилгааны үнийг бууруулах боломжгүй учраас иргэд тоолоороо хянах боломж дээрээс нь цахилгаан дасдаг хязгаарлах зэрэг гарч байгаа зөрчлийг нарилгуулж ажиллахаар болсон байна. Цахилгааны хэрэглээний мэдээлэл нь төлбөрийн баримт дээр гарч ирдгүү. За нэг тоолуур дээр хэд хэдэн айлууд одоо холбогдсноос болоод хэрэглээ нь өндөр гарддаг, улмаар өндөр тарифаар төлдөг гэсэн ийм одоо үржил хомтлууд байдаг. За цахилгаан нэг нь бас хязгаарлалт одоо хийх асуудлууд маш их байна гэдэг дээр асуудлууд байсан. За үүнийг нь бид тодорхой хяналт шалгалтын ажлыг хийгээд за Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээний одоо удирдлагуудтай тодорхой ажлын уулзалтуудыг хийгээд үүний үндсэн дээр одоо аж ахуй эрхлэгчтэйгээ хамтарч асуудлуудыг шийдэе явж байна. Эрчим хүчний суур хураамж 10 төгрөгөөр нэмэгдснээс хойш баггүй хугацаа өнгөрч байгаа. Дээрээс нь электрон тоолуурыг айлуудад 10 гаруй жилийн өмнөөс суурлуулж байгаа ч иргэд төдийлөнд тасахгүй байгаа маа. Тухайн ухаалаг тоолуур нь ус босалгагчны суур, утасны цэнэглэгч, бусад захилгаан барааны залгуурыг салахгүй бол тоолуур гүйсээр байдаг анаа. Энэ байдлыг иргэд ийхүү учирлаж байна. Тоолууд модор салхтаа ерөөсө хилэхгүй юм би. Тэгэл яг тогон дээр яг утсанд болоход нэг өөр мессеж ирнэ. Яг очиод нь тушахад бас нэг өөр мессеж мөнгө хурааж авч байгаа байхгүй. Тэрийг хэлгэж та нарт хэлэх шаардлагагүй. Хэлэх шаардлагатай л байна. Бид нар өөртөө хэрэгжилчлээ хүн. Ягаад ингэж гардаг юм бэ гэхээр ухаалаг тоолууд ерөөсөө одоо ингээл юм залгасан залгаагүй. Тэр бэлгэл тэр юунд дотор нь цахилгаантай холбогдсон байх юм бол гүйж идэгэн гэсэн юм юм хэлсэн шүү дээ. За энэ манах нэг 21 2 л гэдэг байсан ч одоо 34.5 гэдэг болсон. 34.5 мянга өгдөг болсон. Тэгэл ер нь огцон энэ нэмэлтүүд явагдаад байгаа. Заримдаа таага бичдэг юм уу? Заримдаа их гараад, заримдаа бага гараад ингээд хэрэглээ тийм их биш байхтал тийм гараад байх юм. За хэрэг дээр юу яагаад бухимдал одоо гараад байгаа юм зэрэг? Ерөөсөө өөрсдийнх нь амьдрахааны төвшөнд одоо холбогдсон тийм одоо нэмэгдлийг төрөөс одоо үзүүлж чадахгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл төрийн халамж хэрэглэх тусаад байгаа юм. Өнөөдөр салин нэмэхгүй байна, дэтгэвэр нэмэхгүй байна. Бусад одоо ажил үйлчлэгээний одоо зүйлүүдийг нэмэгдэхгүй шүү дээ. Гэтэл юмны суур үнийг нэмэгддэг, усны суур үн, цахилгааны суур үн гэдэг одоо ингээд авдггүй байсан одоо нэмэгдлүүдийг аваад ирэх зэрэг бол хэрэглэгч үнэхээр туйлдах маягтай байгаа. Нөгөө талаар зарим эрчим хүчний ажилчид иргэдтэй 100 бусаар харьцдаг, электрон тоолуурын талаар мэдлэг мэдээлэл өгдгөөс болж иргэд төлбөр өндөр гарч байгаа гих төөрөгдөл түрээд байгаа маа. Өөрөөр хэлбэл ухаалаг тоолуурыг ямар стандартаар ажилтдаг болохыг нарийн тайлбарлаж өгөх шаардлагатай байгаа маа. Үүнээс улбалаад иргэд хэрэглээгээ хэрхэн танах, эрчим хүчний талаар ямар арга хэмжээ авахаа шийдэх боломж үүрдэх юм. Шудраг өсөлтөө хэрэглэгчийн төлөө газар болон нийслэлийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгт ирж байгаа дийлэнх гомдлыг бол энэ цахилгааны төлбөр тооцоо тоолуурын асуудал байгаа маа. Өөрөөр хэлбэл төлбөр тооцоо сар бүр одоо үнэтэй нэмэгдэж гарч байгааг онцолж байгаа маа. Харин эдгээр асуудлыг шийдэхин тулд иргэд өөрсдөө цахилгааныхаа хэрэглээг танаж хэмнэлтийг хийх хэрэгтэй гэдгийг онцолж байгаа маа. Энэ тоолуурд бол угаасаа стандарт хэмжилт зүйн стандартаар баталгаажуулсан. Эс манай Монголын стандарт таарч нөхцөлтэй байхгүй. Одоо жишээл хас 30-40 градусд ажилддаг. Нэмэх 30-40 градусд ажилддаг. Ямар ч асуудалгүй. Иргэд бол яг өөрсдөө бол хэрэглээгээ жоон хянах хэрэгтэй бас. Хууч бол хэндэг байсан шүү дээ. Манайх одоо ингээд жишээл одоо яг оройны үед бол эсвэл өнөө хэрэгцээгүй гэрэл мэрэл ихтгэн шиг асаахгүй шиг яг орой харанхуй болох таасаад тийм ээ. Хөрөгч юм юу дурд мургад яг цаг тугаад нь ингээд үзээд унтраадаг. Дурд унтраахгүй асаалтаа жирэл хайж явчихдаг шүү дээ. Хэрэглээгээ хянах хэрэгтэй бол та гэрэлдэж. Дээр хэрэгдэг бүхэндулж байгаа ухаалаг тоолуурыг Дэлхийн банкны санхүүжилтээр 2004 оноос төсөл боловсруулан суурилуулж эхэлсэн. Энэ нь эрчим хүчний хэрэглэг үнэн бодитоор тооцоолох боломжийг бүрдүүлсэн. Тиймээс эрчим хүчний төлбөр өндөр гарч байгаа энэ асуудлыг шийдэхин тулд сул цахилгаан алдалтыг бууруулж цахилгаан барааныхын залгуур цэнэглэгчийг салгаж хэвшэх ёстойг онцоллоо.